Өнөөдрийн нөхцөлөө цогтгэрдэгш нэ. Өнөөдрийн нөхцөл байдалд бол улсын хурл иргэдтэй ээлтэй шийдвэр гаргах ёстой л гэж бодож байна. А энэ үднээсээ засгийн газраас оруулж ирж байгаа тогтоолын төслийг дэмжнэ гэсэн юм бодолтой байна. За нөгөө талдаа бас анхааруулах болгоомжлох зүйлүүд байна байна. Бид өнөөдөр шатхууны хамааралтай гаднаас эрчим хүчний хамааралтай. За хизээ одоо крана хаачихул гэж эмзэглэл бимгнэл байж байгаа хүмүүс шүү дээ. Атрийн 3 дугаар аюу өрнүүлээд стратегийн бүтээгдэхүүн гэж тодорхойлоод ингээ гурилаар эх орноо бүрэн хангадаг болсон. Энэ бол бидний түүхэн үйл явдал. Дотоодынхаа зах зээлийг хамгаалдаг тодорхой бүтээгдэхүүнүүд бий. Дэлхийн улс орнуудад тухайлбал Япон, Солонгосын хувьд бол цагаан будааны асуудал байдгийн билээ. Гэх мэтлэн өөр өөрийн улс орны иргэдийн хэрэглээтэй холбоотойгоор зах зээлийг хамгаалдаг ийм асуудал бий. Тэр ч үднээсээ бид нар бол оруулахгүй гарахгүй гэхээсээ илүүтэй энэ стратеги ачаалбагдaltaй гэж байгаа. Манай иргэдийн дийлэнх нь өдөр тутмынхаа хүнсний хэрэгцээнд одоо ашигладаг энэ гурилан бүтээгдэхүүн дээр онцгойлон бид нар анхаардаг. Тэгэхээр цаашдаа бол энэ мэрэгжлийн хүмүүс за одоо энэ салбарын хүмүүстэй ингээ уулзаад нэлээд тийм ойлголт мэдээлүүдийг манайхаа авцсан байна л да. Энэ газар тариалан, энэ гурилын үйлдвэрлэл, улаан бодааны энэ тариалалт, энэ бүхэн учраас бол цагаагаар энэ нөхцөл байдлаас шууд хамааралтай. Дэлхий дээр өөр амьсгалын өөрчлөлт явж байна. За дээрний дэлхийн нөхцөл байдал хүнд байна. Бид бол геополитикийн хаачинд байдаг орн. Энийг одоо бүгд мэдэн нуугаад ах юм байхгүй. Бусад орнуудад энэ өөр амьсгалын өөрчлөлт янз бүрийн энэ геополитик улс төрийн асуудлаас болоод улаан бодаа гурил хэрэг ховрдвол яах вэ? Тэгвэл тэндээс одоо бидэнтэй өрсөлдөх гээд байнга хямдхан гурил байна гэж итгэж болох уу? Энэ мэтээс бол үүдэхэд бид үндэснийхээ үйлдвэрлэлийг бол хамгаалах энэ асуудлаа бол нэгэн тийм талдлаас нь бодож ярих хэрэгтэй гэж бодож байна. Шийдвэр нэгэн тийм хэрвээ та нарын монополь шинжтэй асуудал хандж байгаа бол бид тэгвэл гаднаас гурил оруулж ирлээ гэдэг ийм шийдлийг би арай хатуу арай зөрчилцөл хилцэл төдийлэн бас сайн болоогүй болов уу гэж бодох юм. Гадны улс орнуудаа ярих хэсээс илүүтэй дотооддоо илүү ярилцаад хүн хэлээрээ мал хөлөөрөө гэдэг энэ утгаараа илүү ярилцаад илүү шийдэлтэй байх юм боломж байхгүй юм уу? Ер нь өртөг зардлаа тооцоод энэ гурилын үйлдвэрүүд үнэ хэд дахин нэмчихэд байгаа юм. Үн хэрвээ үн өссөн бол юунаас оссон бэ? Үүнийг төрсөгтэйгээ хамтраа шийдвэрлэх юм боломжууд нь байгаа юу? Гэх мэтлэнгээр нэгэн тийм өргөн хүрээнд нээлттэй ил тод ярилцсан ийм зүйл байна уу гэдэг асуултыг тавья эхлээд. За сөрөнгөл шүүхлээ. За цэдэн домын асуулт. За. За тэр зүг ямар асуултанд орох хариулъя. За сарангл гүшүүнтэй бас энэ дотоодын үйлдвэрлэлийг хамгаалах чиглэл дээр бас хэлж байгаа зүйлтэй санал нэг байна сарангл гүшүүнэ. Ер нь бол дотоодын үйлдвэрлэл юу юмас чухал гэдэгтэй бол одоо бүрэн нийцэж байна. За гах үйлдвэрлэл эрхлээд нөгөө түрүүн хэлээд байгаа дэлхийн зах зээлийн хянчнаас 3 дахин өндөр үнээр борлуулж байгаа нөхцөл байдал нь өнөөдөр инфляц өсөх ард иргэдийн худалдаа авах чадварт сөргөөр нөлөөл үзүүл гихмит олон зүйл бол дагалдаж байна. За хүнс хөдөө аж ахуйн яамнаас удаа дараа зохицуулт хийх оролдлогыг авч ирсэн. Гэхдээ тэр зохицуулт хийсэн аргыг үрд үнтэй арга байсан гэж үзэхгүй байна. Жишээлбэл 11 сард 12 мянган тонн гурилыг нэр бүхий цөөн тонны хэдэн аж ахуйн нэгж цагаан уур, боршоо, арцуурын бомтуудаар оруулж ирэх эрхийг авсан байх юм байна. Тэр өөрөө бүхэн зах зээлийг зохицуулж чадахгүй. Завхан уус аюулгүйх сан аймагуудад л энэ гурил тодорхой сумдуудад зарагдах нөхцөл нь хангагдаж байна. Жилийн нийт хэрэглээ 300 гаруй мянган тонн гурилын хэрэглээтэй. 12 мянган тонн гэдэг чинь нийт хэрэглээнийхээ 3-4% хөвтэй тэнцвэрт хэмжээний квотыг олгож авчихсан. Энэ өөрөө ингээд зах зээлийн бүрэн зохицуулалт хийх боломжгүй болчихж байгаа.
Удаа дараа гурлын үйлдвэрүүдтэй энэ асуудлаар ярьсан зүйлс бас байна. Дан ганц гурлын үйлдвэр гэлтгүй. Гурлаар бүтээгдэхүүн гаргаж зах зээлд нийлүүлж байгаа олон төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэлд үүрэгтэй бас энэ асуудлаар ярилцаж үзсэн. Шудраг өрсөлдөөн хэрэглэн төлөө газраас очиж үйл ажиллагаанд нь үнэлэлт өгнөлт өгсөн. Өртөг яг юун дээр өсөж нэмэгдээд байна уу гэдэг асуудлыг хүртэл тооцож үзсэн. 1 кг гурил бүтэх зардлын 90% нь улаан буудай. 10% нь ажилчдын цалин хөлс бусад урсгал зардал орж байж байгаа. Гэтэл 700 төгрөгөөр дундаж үнэн худалдаж авсан улаан буудаагаар үйлдвэрлсэн 1-р гурил 2600-аас 3000 төгрөгөөр зарагдаж байгаа байдал нь үнэлэлгүйгээр үгсэн хөвөлдөж үнэ нэмжээ гэдэг дүгнэлт шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас хийх нөхцөлд хүргэсэн. Дүгнэлтээ гаргаад акта тавиад эргээд шаардлага тавихаар гаргасан шийдвэрийг нь захиргааны эргэн шүүх тандцсан. Шүүх нь уралддаггүй. Эцсийн шийдвэр гаргадаггүй. Бүтэн жил гарan энэ өөрө үргэлжилцэлцсэн. Ийм л нөхцөл байдал тунд явж байна. Мэдээж үйлдвэрээ нураах, унгаах бодлогыг засгийн газар хатуу хийж болохгүй гэдэгтэй санал нэг байгаа. Гэтэ нийгмийн хариуцлагын хөрөнгөний хөвшилч тэр ард иргэдийн худалдаа авах чадвар зөргөөр нөлөөлж байгаа асуудлуудтай тэмцэх юм шаардлага бол бас байгаа гэдгийг хэлье. Ой гүшүүд байж байгаа санал болж байна шүү. За цэрэн бүнц гүшүүн аа за цэрэн бүнц гүшүүн. Цэдэн домын цэрэн бүнц гүшүүн. За та бүхэнд энэ өдрийн мэндийг